1812 онд шин тутам үүсэн байгуулагдсан Америкийн нэгдсэн улс Британий эзэнт гүрний эсрэг гинтийн дайн зардаж, хойд Америк дахь Британий эзэмшил буюу өнөөгийн Канадын нутагт цэргийн хүчээр хавтан довтлоо. Бодит байдал дээр тааруухан хамгаалалттай Британий харьяа Канада нь Америкийн нэгдсэн улсын дайрлтыг тэсвэрлэх ямарч боломжгүй гэдгийг дэлхийн нийтээрэн мэдэж байв. Гэтэл үнэн хэрэг дээр Канада Америкийн дайрлтыг тэсэж үлдэж чадсан түүхтэй. Канада улс өнөөдөр Америкийн нэгдсэн улсын нэг хэсэг бололгүй тусгаар улс болж оршилсан түүх нь үнэндээ бараг л цор ганц хүн болох хойд Америкийн уугул иргэн Индиан гаралтай Текумса гэх хүнээс үүдэлтэй юм. Үнэн хэрэгтээ тэрээр Канадын төлөө бус, харин хойд Америк дахь уугул иргэдийн овг аймагуудын төлөө өөрсдийнхэн хүмүүсийн төлөө тэмцэж байв. Иймээс тэрээр хоёр хүчрхэг улсын дайны нөхцөл байдлыг ашиглан Британий талд орж өөрсдийн авдагдсан газар нутгаан эргүүлэн авч Канад болон Америкийн нэгдсэн улсын дунд уугул иргэдийн нэгдсэн хүчрхэг улсыг байгуулахаар тэмцсэн түүхтэй. Тэгэхээр өнөөдрийн дугаараар та бүхэнд хойд Америкийн уугул иргэдийн хамгийн хүчрхэг үдирдэгч, тусгаар тогтнолын төлөө тэмцэгч, үндэсний баатар болох Текумсагийн талаар хүргэхэд бэлэн болоод байна. Бидний бэлтгэн хүргэж буй бичлэгүүд танд үнэхээр таалагдж байгаа бол Instagram дээр түүхцгэмэн гэсэн манай аккаунтыг дагаж дэмжиж буйгаан илэрхийлээрэй. Түүх танин мэдхүйн талаар тун сонирхолтой, товч тайлбартай фото контентуудыг Instagram хаягаараа өдөр бүр оруулж байгаа гэдгийг дулахад таатай байна. Текумса. Энэ хүний түүхийг ярихаас өмнө юуны төрөнд та бүхэнд түүний төрж өссөн ертөнцийг танилцуулах хэрэгтэй. Уугул иргэдийн овг аймагуд одоогоос 12,000 гаруй жилийн өмнө хойд Америкт ирж суурьшсан боловч 16-р зууны үед европчууд тус тивэд шин төрлийн халдварт өвчтнүүд тэн очсноор уугул америкчуудад мөхлийн хэмжээний хохирол учруулсан гэж үздэг. Тухайлбал 1620 онд англичууд цагаан бурхан өвчний вирусыг тээвэрлэн Америк тивд очсноор уугул иргэдийн нийт хүн амын 90% нь амиа автцгасан юм. Учир нь Америк тивд урд өмнө ногт энэ төрлийн өвчин байгаагүй тул хүмүүс нь энэ өвчний эсрэг ямарч дархлаагүй байж. Харин 18-р зуун гэхэд хойд Америкийн зүүн иргэн дийлэнх газар нутаг Их Британий захиргаанд байдаг 13 колони мэдэлд орж, Пикуат, Повхатан зэрэг томоохон омгууд газар нутгаан автаж, хойд Америкийн төв хэсэгт шахагдхаас өөр аргагүй хүрв. Харин хойд хэсгээс нь Францын цэргүүд газар нутгаан тэлэн одоогийн Кентаки муж хүртэл давшив. Урд үндэн зүүн иргэн уугул омгууд Франц болон Британий газар нутгийн яг голд нь хавчигдахад хүрв. Францчууд тэдгээр уугул омгуудыг Британий колонуудаас тусгаарлах буфер улс маягаар ашиглаж байж. Гэвч 1754 онд алдарт 7 жилийн дайн эхэлснээр хойд Америкийн геополитик үндсэндээ өөрчлөгдөв. Франц болон англичууд шин тив буюу Америк тивийг өөрсдийн хяналтандаа бүрэн оруулахын тулд өөр хоорондоо тулалдаж эхэлсэн тул тус хоёр улсын голд орших уугул омгууд аль нэг талыг сонгохоос өөр сонголтгүй ботцгоо. Бүс нутагт оршиж байсан томоохон 6 овг англичуудын талд орсон бол бусад бүх овгууд Францын талд орон тулалдцгаав. Үрд үнд нь англичууд ялалт байгуулан Францын харьяанд байсан бүх нутаг англичуудын мэдлэнх болов. Гэвч англичуудын арга барил Францчуудихаас нэлээд ялгаатай байв. Францчууд уугул иргэдтэй наймаа хийж, арьс үсрэг идэвхтэй их хэмжээгээр худалдан авдаг байсан бол англичууд тус тивд ноёлож эхэлснээс хойш уугул иргэдийн газар нутагт цөмөрөн орж, ан ав хийх эрхийг нь хаан богдуулж, өргөн удам тал нутгуудыг тарайн талбай болгон хувиргаж, уугул иргэдийг газар орноос нь улам бүр шахах бодлого баримтлаж эхлэв. Тэд уугул иргэдийг хүн биш, дорд боол мэт харьцаж, газар орныг нь нүдэн дээр нь тонон дээрэмтсээр байв. Үрд үндэн 1763 онд Одава овгийн ахлагч Понтиак хойд Америкийн уугул иргэдийн 13 овгийг нэгтгэн их хэвсэл байгуулж, британчуудын эсрэг асар их цус урсан үс хонзонгийн сэтэвтэ дайныг эхлүүлжээ. Тэдний хийсэн тэмцэл асар үрд үнд хүрч, англичууд ялагдан ухарсаар зүүн иргэн 13 колоний нутагт ухран орж, уугул иргэдийн овгийн эвсэлтэй гэрээ байгуулан цагаан арьстнууд Алигейни улсыг октосон давахгүй байх тохиролцоонд хүрчээ. Энэхүү тохиролцоог хоёр тал 1766 онд байгуулсан юм. Харин уг явдлаас 2 жилийн дараа уугул Америкчуудын түүхэндх хамгийн хүчрхэг баатар ир болох Текумса Охайо голын эрэг дурших Шавни овгийн нутагт мэндлөв. Түүнийг мэндэлдэг шүн ихэнх тэнгэр өөд хартал асар том хурц тодөнгийн од харваж байсан хэмээн тэмдэгдэжээ. Иймээс уг хүүг Текумса буюу индианчуудын хэфээр харваж буй од хэмээн нэрлэлсэн юм. Түүний мэндэлсэн Шавни овг нь олон жилийн турш англичууд францчуудын тэмцэлд өртөн сүлдэж, дээрэмчдийн дайралт болон бусад овгийнхны дарлалт өртөн тогтмол нүүдэлсэн явсаар эцэстэн Охайо голын эрэгт буудалсан овг байв.
Гэвч тэнд очоод бүх зүйл сайхан болсонгүй. Түүний хүүхэд нас мөн л тогтргүй байдал. Өмнө самуу дайны гад өнгөрсөн түүхтэй. Текумсаг төрсний дараа жил хойд Америкийн 5 овгийн нэгдэл болох Ирокойсчууд Шавны омгийн нутаглаж байсан Охайо голын айс ав газар Кентаки болон Виржиния зэрэг газруудыг англичуудад худалдав. Уг газар нутг нь үнэн хэрэгтээ Шавны овгийнхны одос үхэр агандаг талбай байж мэдээчдэд амин зулагнасан салах дээрээ тулч өөрсдийн эрх ашгийг илэрхийлсэн боловч Ирокойсчууд ч тэр англичууд ч тэр хэнэнч тоож сонссонгүй. Ингээд асар олон цагаан арьснууд өөрсдийн худалдаж авсан газартан амьдрахаар эхнүүдэл хийж эхлэх үед Шавны омгийн дайчид тэднийг ухтан авч газар нутгаан хамгаалан тулалдахад бэлтгэж эхлэв. 1774 онд 6 настай Текумса өөрийн эцэг болон том ах хоёрыг аян дайнд мортхын өмнөх шөнө омгийнхонтойгоо дайны бүжиг цэнгүүлэхийг нүдээрээ харжээ. Уугул иргэдийн омгууд өөрсдийн бөө мөргөл дээд тэнгэрт амиан даатгаж дайны өмнөх шөнө заавал уг ёслолыг үлддэг уламжлалтай аж. Харин маргааш нь тэд өнөөгийн Виржиния мужийн нутагт өөрсдөөсөө олон тооны болон хавь илүү зэвсэгтэй цагаан арьснуудтай тулгарн тулалдсан ч эцэст нь арга буюу ялагдал хүлээж ухрахад хүрэв. Шавны омгийнхан ялагдаж өөрсдийн газар нутгийг цагаан арьснуудад чөлөөлөн өгч арга гүн эрхэнд шившгэ өрн баруун зүгийг зорин нүдэлсэв. Цагаан арьснуудын эсрэг хийсэн тулалдаанд Текумсагийн эцэг хүнээр шархтаж өөрийн том хүүд гэр бүлийнхэн нэр төрийг үргэлжлүүлэх өндөр хариуцлага оногдуулж хизээ нэгэн өдөр баг дүүгээ дайнд дагуулсан явахыг загчаа. Эцэг нь нас барсны дараагаар хүүхдүүд нь гашуудаж мөн бие давхар байсан эхнэр нь тун хүнд байдал тоцров. Ингээд тэдний гэр бүл дахин баруун зүгийг зорин нүдэлсэв. Тухайн жилийн өвөл би давхар байсан Текумсагийн их төрж, 3 ихэр хүүхэд төрүүлснээс нэг нь эндэж, 2 хүүхэд нь амьд гарч чадчихэ. Тэр 2 хүүхдийн нэгийг нь Лалаветик хэмээн нэрлэсэн бөгөөд уг хүүхэд хожим Текумсагийн амьдралд туйлын гүнзгий нөлөө үзүүлсэн байдаг. Дараа жил буюу 1776 онд Британий 13 колон Британаас тусгаар тогтнолоо зарлав. Зүүн эрэг бүхэлдээ дайны хүлд давтаж, уугул иргэд дахин шин сорилттой тулгарав. Энэхүү тусгаар тогтнолын төлөөх дайн нь их оронч хүмүүс болон хаанц засагтай үнэнч хүмүүсийн хооронд өрнсөн бөгөөд уугул иргэдийн маш олон овог аймагуд Британий талыг баримтлан уг дайнд татагдав. Тэдгээр омгуудын дунд Шавны овог мөн багтаж байсан бөгөөд дайнд хүчтэй талыг дагаж тулалдан өөрсдийн газар нутгаан эргүүлэн авах амбицтайгаар оролцсон байна. Энэ явдал нь Америкчуудын уур хилэнг бадрааж их газрын айрам Шавны омгийн нутаг руу цэрэг хөдөлгөхөд хүргэв. Америкчууд тэдний тосхонд ирж их ядлах үлдэх үед Текумса мөн л тулалдах чадваргүй насанд хүрээгүй батчир хүүхэд байсан тул хүүхэд эмэгтэйчүүдтэй хамт зохтоцгав. Харин ирчүүд нь эмэгтэйчүүд хүүхдүүдээ хангалттай хол зохтоцсон Америкчуудтай үхэгсэхээ үзэн тулалдсаар хойнхоцров. Хэдийгээр энэ удаагийнх Текумсагийн хувьд нутаг орноо орхин зохтож байгаа анхны тохиолдол биш боловч энэ удаа тэрээр өөрийнх нь тосхон хэрхэн галдан шатагдж хүмүүс нь хэрхэн цагаан арьснуудад алуулж байгааг нүдэрэ харсан анхны тохиолдол нь байв. Ингээд тэрээр дахин нэг ч удаа өөрийнх нь хүн ард болон газар нутаг зовлон зүдгүүрт өртөж байхад юу ч болоогүй мэт зүгээр хараад сууж чадахгүй хэмээн тангаргалчээ. Улмаар дараа жилээс нэгэн Текумса өөрийнх нь эцгийнх нь үргэлж хүсдэг байсан зүйл буюу дайчин болохоор бэлтгэл сургуультан хийж эхлэв. Түүний бүх бэлтгэл бүх хувийн асуудлуудыг том ах нь эцгийнх нь хүсэлтээр гардан хариуцаж Текумса үргэлж туслаж дэмждэг байв. Тэрээр ахаасаа хэрхэн ан хийх, хэрхэн тулалдах, мөн хэрхэн Шавны омгийн дайчны замналаар амьдрахыг суралцсан юм. Харин түүний өсвөр насны үед ах нь нүрийг нь хар өнгөөр бодож ганцаарнг нь оймод руу илгээв. Уугул иргэд уг зан үйлийг баатрийн зан үйл гэх бөгөөд онгон байгаль дундаас жинхэн дайчин хүн өөрийг нь эвээгч сүнс сахиусыг олж авдаг гэж үздэг байна. Цаг хугацаа одхын хэрээр Текумса ухаалаг хүчрхэг ир хүн болон өсөн төрнөх болов. Нэгэн удаа тэрээр 16 одос үхрийг ганц багт сумаар цааш нь харуулсан гэдэг. Энэ нь мэдээч байж боломгүй ховор тохиолдол байв. Нэр нөлөөтэй гэр бүл төссөн мөн үнэхээр хүч чадалтай эрдэм ухаантай залуу болсон тул эсрэг хүйснийх нь түнц ихээр татагдаж эхлэв. Гэвч тэрээр өөрөө эсрэг хүйсэндээ огтлосон татагдахгүй байв. Зөвхөн дайн тулаан ус хонсонс түүний оюун бодол дотор тойрон эргэлдэнэ. 1786 онд Текумса анх удаа тулаанд орв. Охайо мужийн нутагт орших Мэд Ривер химээх газар Шавны овгийн дайчид цагаан арьснуудын хооронд тулаандагдв. Америкчууд голын цаад эргээс буудаж эхлэх мөчид Текумса суманд өртөн мэдрэлэн гэмтсэн тул шоконд орон цухтав. Тэр өөрийнхөө дайчин гэдгийг батлах ихний шалгалтандаа инхүү бүдэрсэн юм.
өөрөө өөрөөсөө нисчиж өөрийгөө ад үзэн дахиж хизээч юм хулцчар зан гарахгүй хэмээн өөртөө амлажээ. Харин дараагийн жилүүдэд тэрээр тун боломжийн дайчин болохоо хэд хэдэн удаа батлан харуулав. Хэдий тийм боловч түүний нэр сүр үргэлж том ахийнхын сүдэрт дарагддаг байв. Эдгээр он жилүүдэд нэг зүйл улам бүр тодорхой болж эхэлсэн нь Америкчуудтай тулалтахаас өөр арга зам байхгүй явдал байв. Шинээр байгуулагдсан Америкийн нэгдсэн улс газар нутгаан тэлэх асрыг хүсэл амбицаар үдсэж байлаа. Маш олон омгууд Америкчуудын тэлэлтийн эсрэг өөр өөрсдийн хөрөнд тэмцэх болов. 1785 онд удаан хугацааны турш Уугуул иргэдийн болон Америкийн нэгдсэн улсын хил байсан зурвас газарт зэвсэг тэмцэл өрнөж, буу зэвсгийн хүчинд дарагдаж, Уугуул Америкчууд эхнээсээ ялагдал хүлээж эхлэв. Улмаар 1788 онд Текумса ахынхан хамтаар Охай голоор тээвэр хийж байсан Америкийн хоёр усан онгоцыг дээрэмдэн галдан шатав. Тэдгээр усан онгоцнуудад цагаан арьснуудад зориулсан хоол хүнс, техник хэрэгсэл болон суршигчдыг асчин явжээ. Харин Шавны овгийн дайчид их нутгийнхан төлөө цусан өшөө авахын тулд тэдгээр хүмүүсийн толгойг тастан жадан дүлгэж, Уугуул иргэдийн хэлийн зурвас хэсэгт байрлуулжээ. Энэ нь Америкчуудын сэтгэл зүйг мохох гэсэн нэгэн арга байв. Энэ мэтэр өөмен самун алан хядан үргэлжилсэн он жилүүдэд Текумса хорвоо ертөнцийг арай өөр нүдээр хардаг болов. Тэрээр зөвхөн Шавны омгийн төлөө бус, түүнээс гадна Чироки, Мингос, Делаверс зэрэг омгуудын төлөө тулалтаж байгааг одч мэджээ. Өөрөөр хэлбэл Текумса өөрийгөө ихлээд Уугуул Америк буюу Индиан хүн, харин хоёрдугаарт Шавны овгийн хүн гихнүүдээр харж эхэлсэн юм. Энэ нь юу гэсэн үг вэ гэвэл гарал үүсэл нэгтээ Уугуул иргэдийн олон омгийнхан өөр хорондон эвлэлт нэгдэж чадахгүй бол цагаан арьснуудын мөнхийн дардлалд өртөн гих ойлголт байв. Иймээс тэрээр өөрийн газар нутгаас цагаан арьснуудад зарсан омгийн ахлагчдыг үзэн ядаж жигшин зэвүүцэж эхлэв. Учир нь энэ нь алстаан маш сөрөг үр дагавар авчрахыг ойлгож байв. Ингээд тэрээр Уугуул иргэдийн нэгдсэн засаг захиргаатай нэг том улс байгуулах асар том мөрөөдөл бүрдсэн түүнийгэн амьдралынхан утга учир болхон хувиргажээ. 1791 онд Уугуул иргэдийн хамтарсан хүч Америкчуудыг Охай голын зүүн эрэг хүртэл хөөж чадав. Тэд шүндөлөөр Америкийн цэргийн хооронд руу дайрч, тэнд байрлаж байсан 1000 орчим Америк цэргийг нэг шөнийн дотор хүйс тэмтэрч, бүгднгийнх нь толгойг жадан дүлхөв. Энэ нь Уугуул иргэдийн түүхэнд Америкийн томоохон цэргийн хүчийг хэний ч тусламжгүйгээр өөрсдийнх нь чадлаар ядсан анхны тохиолдол байв. 1792 оны 9-р сард Текумса өөрийн ахын хамтаар Чироки болон Крик сомгийн цэргүүдтэй нийлэн одоогийн Теннесси мужийн Буканон гэх газарт дайрлт хийж, уг дайрлтаар түүний ах Америк цэргийн суман дүртэн алагдаж, аргагүй эрхэнд ухарцгаав. Том ахаа алдсан явдал нь зөвхөн Текумса төдийгүй нийт Шавны омгийнхны хувьд том гар сохирол болов. Гэвч ахыгаа амиа алдсны дараа нас Текумсагийн нэр хүнд өссөөр төд удалгүй нийт Уугуул иргэдийн омгууд дотроос хамгийн алдартай дайчин болон хувирав. 1794 он гэхэд Уугуул иргэд болон Америкчуудын дайн хамгийн оргил үедээ тулж ирэв. Текумса өөрийн дайчдыг аван Уугуул иргэдийн хүчирхэг омгийнхантай нийлэн 1300 хүний арим бүрдүүлв. Мөн тэднийг Канада дахь Британий цэргийнхэн дэмжсэн бөгөөд учир нь тэд бүс нутаг дахь Америкчуудын нөлөөг хязгаарлахын тулд Уугуул иргэдтэй эрх ашиг нэгдсэн байна. Ингээд Текумсагийн удирдлаганд орох дайчид 2000 гаруй хүний бүрэлдэхүүнтэй Америкийн цэргийн хүчинтэй Маумми голын айсав газарт тулгарав. Америкчуудын зэвсэглэл эвт давуу байсан тул тулааны явцад Уугуул иргэд ухарсаар Британий мэдлийн бэхлэлтэнд хүрэв. Гэвч саяхан тусалсан хэмээн амгарч байсан англичууд Уугуул иргэдийг өөрсдийн бэхлэлтэнд нэвтрүүлсэнгүй. Учир нь тэд Америкчуудтай шууд тэрсэлтгээс ихээхэн болгоомжтой байв. Иймхүү арга мухарцсан Уугуул иргэд Америкчуудын эсрэг сөрөн тулалтаж байгаад эцэстэн тарж бутран зүг бүрт алга болцгоо. Олон жил үргэлжилсэн уг дайнд иймхүү Уугуул иргэд ялагдал хүлээснээр 1795 оны 8-р сарын 2-ны өдөр аргагүй эрхэнд бууж өгч, Гринвиллийн гэрээ гих бичиг баримтанд омгийн ахлагчид албан хүчээр гарын үсэг зурцгаав. Энэхүү гэрээний үр дүнд Уугуул иргэдийн газар нутаг бүхэлдээ Америк нэгдсэн улсын газар нутгийн нэг хэсэг болон хувирчээ. Өөрөөр хэлбэл Уугуул иргэдийн нэг ч овог аймаг өөрсдөн гэсэн газар нутаггүй болсон юм. Харин Шавны омгийн Текумсагийн хувьд энэ бүхэн үнэхээр ичгэвтэр хэрэг болсон тул тэрээр гэрээнд гарын үсэг зурхаас татгалцаж, оронд нь хүн ардаа дагуулан өшөө баруун тийш ухрахаар шийджээ. Ингээд дараагийн 10 жилийн турш Текумса өөрийн Уугуул иргэдийн нэгдсэн их утас байгуулах мөрөөдлөө боддоор биелүүлэх ашигтай цагийг тун тэсвэртэйгээр хүлээн суув. Харин энэ цаг 1805 онд тохиов. Түүний төрсөн дүүд Дээд Тэнгэрээс зөгнөл буулснаар энэ бүхэн эхэлжээ.
түүний төрсөн дүүн уугуул иргэдийн бөө мөрөглийн их бошиг болон хувирч зөгнөс айлтаж эхэлснээр Америкийн үнцэг болон бүрт буй уугуул иргэд шашнаараа дамжуулан өөр хоорондоо эвлэлт нэгдэж эхлэв. 19-р зууны ихэнх үе гэдэг бол Америкчуудын хувьд газар нутгаан улам бүр тэлэх асар их хүсэл эрмэлзэлтэй байсан он жилүүд таарч байгаа юм. 1803 онд Луизианагийн гэрээ химээх манай гарагийн түүхэнд хамгийн том гэрээ хийгдсэнээр Францчууд өөрсдийн мэдлийн асар том газар нутгийг Америкчуудын мэдэд шилжүүлв. Үүнээс өмнө уугуул иргэдтэй хийж язвт байгуулсан дайны үр дүнд Америкчууд нийт 600 мянган суршигчдыг уугуул иргэдийн газар нутагт хэдийнээс суршуулад байв. Тэдгээр газар нутагт уугуул Америкчууд бус харин цагаан арьснууд буюу Америкчууд хэдийнээ хүн амын олонхийг бүрдүүлэх болов. Энэ мэтээр тоо баримтуудыг харбал уугуул иргэд Америкчуудыг барах нь хэдийнээ өнгөрсөн мэт харагдана. Гэвч Текумсаа уугуул иргэдийн дэрэмдүүлсэн газар нутгийг эргүүлэн олж авна гэх асар том амбицаа хизээч орхиогүй юм. Уугуул Америкчуудын тусгаар тогтнолын тэмцлийн төлөөх түүхийн үргэлжлэл хэсгийг дараагийн хэсгээс хүлээн авч үзнэ үү.